Шүүний хойд асуулт байгаа дээ шүү олорчлон зайда. Тэгэхээр бол ийм юм аа. Яг одоо зүгээр эндээс одоо ярихаас илүү бас бодит газар дээр нь очиж үзээд энэ сайн дурчлагыг энэ төрийн бодлогот тусгатлаар санал тавьдаг. За түүний зэрэгцээгээр бас яг анхан шатнаас нь ажлыг хэрэгжүүлээд эхлэх юмсан гэж ингэж бол санаа тавьдаг ийм хүн байна. Тухайлх юм бол 2005 онд энэ Монгол улсын үйлдвэржилтийн одоо төвшин сайжруулах чиглэлээр санал тавьж ирсэн. Өвөр Монголын өртөө засах орон ордос энд одоо уулуурхаан бүтээгдэхүүнийг яаж эцсийн одоо үйлдвэрлэл өртөг нэмэгдүүлж яаж бүтээгдэхүүн гаргаж байгаа талаар санал тавьж ирсэн. Ингээд энэ Монгол улсын төрийн бодлогот Монголын ард түмэнд хэрэг тус болоожин гэсэн ийм шин санаа, ийм сайн дуршлаг бэ. Хаа явсан газраас авалж, бичид тэмдэглэж, аян замын тэмдэглэл бичиж, нийт түргэж явж ирдэг ийм хүн л дээ. Тухайлх юм бол одоо болорчлон сайд бид Латин Америкийн хөдөө аж ахуй, тэр тусмаа мал аж ахуй хөгдсөн 3 орноор явж энэ сайн дуршлагчгийг одоо тухай үед олон нийтэд хүргэж, хэвлэлд бичиж, ном дахмал болгож, төрийн бодлого тусгуулахын төлөө одоо санаа шилж явсан. Энэ цагаас хойш одоо 2014 он гэхэд 10 жил болчихж. Энэ бидний дэвшүүлсэн саналыг одоо Монголын төр бодлого болгоод хэрэгжүүлсэн бол энэ хөдөө аж ахуй, тэр тусмаа мал аж ахуйн салбарт бол шал өөр одоо эргэлт гарахаар байсан. Тэр 3 орон гуруулаа нэг зүйлийг л хэлж байгаа. 16 мянган км бид нар усан тээврээр хятад гэж том зах зээлд нийлүүлдэг болсон. Энд бол малын амьсгалаас бусдыг одоо бүгдийг гаргаж байна. Алтруулгаж байна, валют болгож байна гэсэн. Тэгээ энэ сайн дуршлах жишгийг одоо хэлээд үнэхээр одоо хүлээж авч ажил болгосон гэлд. Тэгээ энэ талаар ямар одоо үр дүн гарч байна гэж. За нөгөө нэг хэлэх юм бол энэ нүүдлийн ахуй соёл дээр тулгуурласан энэ Монгол орны хоцсоор төгтнлийн баталгаа болж байгаа малчин төмнийхөө энэ залуу халааг бэлдэх чиглэл дээр анхаарах хэрэгтэй. Бас ялгаа байхгүй дорнтын талд одоо физикийн том доктор Лавгагийн хөл Лавсрын гэрвэлүүлийнхээ хамт байгуулсан одоо багийн баг сургууль гэж байгаа шүү дээ. Би энийг мөн ч олон удаа хэлж байгаа. Тэгээ энэ талаар ерөөсөө За хаянгагийн болорчлон хүнс үдэ ажхан бүлгэрэн сайд хариулна. За Бат Эрдэнэ гишүүнийхээ асуултанд хариулъя. Одоо гадны улс орны туршлагыг одоо судалсан үүний мөрөөр одоо ямар арга хэмжээ авч байна вэ? Хүдэ ажхан яам гэж хүнс үдэ ажхан бүлгэрэн яамыг гэж асууж байна. Үнэхээр 2015 онд Бат Эрдэнэ гишүүн болон бас манай парламентийн 5-6 гишүүн Латин Америкт одоо Уругвай, Аргентин, Бразилд энэ мал аж ахуйн талаар туршлага судалсан. Тэндээс одоо бид нар мал аж ахуйгаа яаж хөгжүүлдгийг, яаж экспорт нь маха гаргадгийг, үнэтэй гаргадгийг гэдгийг л одоо ойлголтыг маш сайн авсан. Жишээлбэл одоо Уругвай улс манайхаа сая гарахан хүн ам илүү. Тэгсэн мөртлөө 5 сая хүнтэй. Тэгсэн мөртлөө 13 сая үхтэй. 13 сая үхрээ бүгдийг бүртгэл хяналтанд оруулсан. Өөр хэлбэл эмгэж үсэн. Ингээд үхрээ бүгдийг эрүүл гисхийн баталгаатай болгосон. Иймээс одоо үхрийн маха мөн амьд үхрээ саяын Батэрдэн гишүүний аврагын хэлдгээр хятад хүртэл 16 мянган км цаанаас далаа давуулаад үн цэнтэйгээр экспортод гаргаж чадчихжээ. Тэр жижиг хүн амтай 5 сая хүн амтай улс мөртлөө экспортлогч том 5 улсын нэг болсон. Бид тэгэхэд бол одоо зүгээр бэлчээрээр явуулж байгаа экспортлол нь гэсэн ойлголттой саяхан хүртэл байлаа шүү дээ. Тэгэхээр энэ байдлыг бол өөрчилж
мал Монгол улсын малын генетик нөөцийн тухай хууль мөн мал амьтны эрүүл мэндийн тухай хууль гарсан Монгол малаа бүртгэл хяналтанд оруулах ялангуяа үхэр сүргээ бүртгэл хяналтанд оруулахад ажлыг бол одоо хийж эхлээд байна. Ирэх нь хавар бол одоо ялангуяа эрүүл үсүүд дээр мал амьтны дэглэмхийн эрүүл үс бүхий аймагуд дээр үхэр сүргээ бүрэн бүртгэл хяналтанд оруулнаа. Тэгжээж бид нэр бусдын жишгээр махаа үнтэй гадагшаа гарах боломж үрднэ гэдгийг хэлье. А бас аж ахуйн бүсийн тухай хууль, мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд одоо хуулийг бол шинчлэн одоо энэ намрын чуулганаар оруулахар одоо хэлцэхэр оруулаад байгаа гэдэг бас хэлье. За жигждийн бачаргал гэх юм асуулт сууна.